Уул усан жигдэрсэн улс Монгол орныхоо сонсогч үзэгчдээ энэ сайхан өглөөний мэндийг хүргэе. За яг одоо Улаанбаатар хотод 7 цаг 10 минут болсон. Дэлхийн монголчуудын хэмжээл радио 88.3 эрт босвол нэгийг сонсон ураатай дэлхийд өнөөдөр нэвтрүүлэг маань эхэлж байна. За радиогийн 2 дугаар студиэс хөтлөгч Ундрах, Од, найруулагч Эрдэнэ мөнх нар та бүхэнтэй хамт байна. Та бүхэнтэй мэдчилж байна. За мөн продюсер Бат хоёрт та баярлалаа. За өнөөдрийн өглөөний мэнд. Сайхан амарсан уу? Сайхан амарлаа, тун сайхан амарлаа. За сайхан амарлаа, шинэ өглөөний мэндийг бүгдд хүргэе. Тийм ээ. Тийм ээ. За өнөөдрийн нэвтрүүлэгтээ маань Minute Maid ундаа хамтран ажиллаж байгаа. Баярлалаа. За баярлалаа. За Тэнгэр хангаа маань яаж байна? За би Weather.com-ийн мен сайтаас Улаанбаатар хотын ойрын 5 өдрийн цаг агаараа мэдээллийг хүргэе. Улаанбаатар хотод өнөөдөр 16 градусын дулаан байна. Лав гарагт 20 градусын дулаан байна. Пүрэв гарагт 22 градусын дулаан байна. Гэвч Баасан гарагт 11 градусын дулаан, Бямб гарагт 10 градусын дулаан, Баасангаас Бямб шилжих шүн хасах нэг. За гинэ. Одоо харахгүй бах уу тий. Одоо айлын болгоо. Байж дулаан байж. Одоо айлын болгоо харж үзэх вэ гэж. Тэгж дээ тий. Тэгтээ гадаа гоё үлээ. Өнөөдөр янз бүрийн тий. Тэгэл моднууд ч янз бүрийн өнгөтэй тий. Шарногоо. Яг үнэн. Намрын энэ нь гоё тий. Яг нэг тийм урлаг шиг нөгөө намар урлаг бусд нь үлрэлж илээ нэг үг гэдэг штэ. Яста уран зурагч гэл байлаа. Яг үнэн. За өнөөдөр бол 9 сарын 30-ны өдөр Григорийн давлын жилийн 273 дахь өдөр юм байна. Он дуустал бол 92 өдөр үлдэжээ. За баярлаа. 92хан өдөр үлдсэн. Тэглээ. Шинэ жил юу юуг боллоо та. Боллоо да. Одоо ингээл цасаараа шинэ жил үсттэй. Цасаараа жоохон байж байгаа шинэ жил үсттэй тий. За өнөөдөр ямар мэдээлэл бэлцээ? За өнөөдөр бол манайхтай бас их ойрхон өдөр юм байна. Дэлхийн олон улсын подкастны өдөр тохиож байна. Яг үнэн. Бид ч одоо нэг талаараа подкаст үйлдвэрлэдэг хүмүүс шүү дээ. За ер нь бараг л тийм шүү. Бараг л тэгэлж бодох тий. За аудио блог буюу бидний сайн мэдих подкастын үүсэл бол 2000 оноос эхлэлтэй юм байна. Тухайд бол MTV сувгийн програм хөгжүүлэгчид дуу хураагуурт бичсэн контентийг интернетэд суурилсан одоо хүссэн хүмүүс сонсож болох юм програмыг бичсэн гинэ. За. Тэг хамгийн гол нь л ерөөсөө энэ шүү дээ. Тийм шүү дээ. Тэг интернет суурилаад хүссэн үедээ хүссэн цагтаа одоо сонсох тийм боломжтой. Энэ удаа болсон. Яг үнэ. За ингээд интернет холбогдсон бол ухаалаг гар утас, таблет, компьютер гэдэг ерөөсөө хаач хизээч ингээд сонсох боломжтой шийдлийг гаргаад iPod-тер гэж нэрлсэн байдаг. За тэгсэн чинь BBC агентлагийн сэтгүүлч Ben Hammersley гэж хүн тэгвэл iPod broadcast гэд хоёр үгийг товчлоод нийлүүлж ил та. Тэгээд podcast гэд нэрлэж яа. Зөв. Ингээд podcast болжээ. iPod-ийнх гэхээр чи iPod тэгээ podcast broadcaster окей. Юуны iPod ч тэгэхээр Apple-ийн бүтээгдэхүүн байх нь уу? Тийм ээ тий. Apple-ийнх. Тэнгүүт нь энэ явдлаас сэтэл аваад Apple ингэж сэтэл авсан юм биш үү бас. Тэгэхээр iPod-ер гэдэг нь ихэнд нь гарсан нэр томьёо болох гээд байна. За тийм бахан за. Тэгээд ингээд сэтэл аваад Apple-ийн Steve Jobs 2005 онд iPhone утсанд суурилсан подкастын концептыг танилцуулсан. За ингэсэн чинь ерөөсөө 2 хоногийн дотор 2 сая гаруй хүн татаад авсан аппликейшн. 2 хоногт 2 сая. 2 хоногт 2 сая. Тухайн үед бол тийм стоин аппликейшн бол ингээд цөм авч исэн. Окей. Тэгин. Тийм. За ингээд 2014 онд үндэсний подкастын өдрийг 6 цагийн турш өргөн нэвтрүүлгээр тэмдэглэж өнгөрүүлж исэн бас юм жишээ төгч байдгийн байна. Энэ явдлаас хойш. За ингээд олон улсын хэмжээнд подкастыг хүмүүс хэр их хэрэгжилж байна те хэр чухал байна гэд энийг үнэлээд олон улсын подкастын өдөр гэж одоо өөрчлөгээд ингээд олон улсын подкастын өдөр болгосон байдаг. Яг үнэн. За дэлхийн өнөөдөр бол 250 сая гаруй хүн өдөр болгон подкаст сонсдгоо гэсэн юм зүгээр албан бус судалгаа байдаг. За Америкт гэхэд бол нийт хүн амынх нь 26% нь сард дор хаяж 1-2 удаа подкаст сонсдог. Тэгэхээр 4 хүний 1 нь бол өдөр болгон ямарсан подкаст сонсдог. Чи ер нь подкаст сонсож байна уу? За яг байнгын нэг хайхтар сонсоод идэггүй. Тэгээ сонирхолтой зарим подкаст юмнуудыг бол хаяа нэг шилж төвж сонсон. Тэгээд ер нь бид нар чинь одоо жишээ нөгөө ингээд ихтэй чихвчтэй байдаг юм сонсдог болохоор бас нэг хайхтар юм сонсъё гэж. Тийм дурлаад байдаг яг үнэндээ. Тийм ингээд чихвчнээс залхацсан. Тийм зурагт юмыг бол дуугээд багсгаа. Ер нь чимээнд ч дургу болдог тий. Тий одоо ингээд машин хөгжмөч зэрэг нэг унтраач гатлаа шүү. Хэрвээ сонсвол ямар төрлийн подкаст сонсож байна? Би чинь тэгэл нөгөө танин мэдхүү шинжлэх ухаан талтаа л ухаантай юм байгаамаа. Ухаантай болоо. Би ер нь дуу сонсдог ш. Тэгээд нэг кино задлан хаа нэг сонсон номны подкаст нөгөө бас юу
байдаг шүү дээ. Яг аудио номыг бүтнээр нь сонсохоор нөгөө мартчихад байдаг байхгүй. Тэгээд бас нөгөө номын задлангууд байдаг шүү дээ. Тий, номын задлан кино задлан ч байгаа ш цаг хэмнэ тий. Тий, айгүй хурдан мэдээлэл авцсан тий. Тэгээ үнэхээр сонирхох юм бол тэрийг үзчихнэ. Тий, тэгээ яг хүнтэй уншицсан юм шиг ярьчин тий. Оо тий, яг мэддэг юм шиг ярьчин. Тий, наа чин бол ийм ном л даа гэж. Гээ энэ чи ингэдэг байхгүй энэ төр ярьчин гоё яг. Хэд их хайтайхан. Сонсдог номууд бол их сонсон л доо. Их сонсдог байсан. Одоо манайд бас их гоё номнуудыг уншаад гаргацсан юм бүр өстой. Үн төлбөргүйч байна. Зөндөө хэлбэрүүд байна тий. Тэгээд гоё номууд байна. Би бол яг аль болох худалдаж авахыг илүүд үзтээ эн чинь. Би бас нөгөө зовлонгийг мэдэх учраас. Бас хэвлэн компанид ажиллаж байсан юм уу? Гөө. Олон төр тий. Яг нөгөө хид хидэн сонсдог номнууд уншиж ирсэн. Тэгээд тий 400 500 энэ төр хуудастай энэ төр уншиж ирсэн. Тэгээ уншдаг болохоор тийм зовлонгийг мэдэх учраас аль болох үнэгүй байсан ч худалдаж авдаг гэдэг байхгүй тий. Йоо. Хүн сая үнэгүй яриад дуусах болоо. Мөнгө нөгөө. Ямар дансар яах вэ? 50 10 даа. Юуны тэгтээ ном бол яг цаг зав гаргаад уншвал үнэхээр ном бол номыг гүцэх юм бол байхгүй шүү дээ. Яг цаг зав бол тий. Тэгтээ подкаст бол үнэхээр цаг хэмндэг дээрээс нь мэдээлэл авах боломжтой. Тий. Айгуу зөв. Тий. За ингээд одоо бол подкаст аппликейшн бол нэг тэрбумд авсан сонсогчтой болоод байгаа ямар ч зоодаг юм байдлаар. Apple-ийн подкаст аппликейшн гэхэд бүртгэлтэй 2,800,000 мянган одоо подкаст байдаг юм байна. За 100 гаруй хэл дээр байд юм байна. Тэгэлгүй яах вэ? За агуулгын хувьд бол мэдээж тэгэл ойлгомжтой тий. Бизнес юу дээ тий. Нэг юм соёл хошин шог цаг үе цагаар мэдээ эрүүл мэндийн бүх талын контентууд бол байж байгаа. За дэлхийн хамгийн олон сонсогчтой подкастын жагсаалтыг Америк нэгдсэн улсын контентууд бол ялчгүй тэргүүлдэг гэж байна. За энийг бол Edison-гийн судалгааны төвөөс хийсэн судалгаагаар гаргаж ирсэн. Энэ судалгаагаар бол Америкийн подкастын сонсогчдын 49% гэртээ сонсдог юм байжээ. 22% нь машинд явж байхдаа сонсдог юм байна. 11% нь ажил дээр. Энэ одоо яасан ажиллаа гэдэг үзэлгэнүүд байна. 11%. 300 сая юуны 3 сая. Хэд юм бэ? 300-гийн 30 сая нь уу? Тий, 30 сая юм шүү тий. Яасаа ажил хийдэг хүмүүс. За 4% нь бол нийтийн тээврээр зорчиж явахдаа сонсдог гэсэн. За энэ бол байж болно тий. Тийм болж байна. За сонирхолтой тэдгээрийн 35% нь подкастыг эхнээс нь дуустал нь бүрэн сонсдог гэж байна. За 3-ны 1 нь бол ямар ч бүрэн сонсчтой. Энэ бол бас өндөр хөв шүү тий. Өндөр. Одоо жишээ нөгөө Face YouTube дээр бол эхний 5 секундыг үзэлт гээд ихэнх нөгөө үзсэн хүмүүсийнх нь тоон. Тийм. Секунд нь бол эхний хэдэн секундод ер нь анхаарлыг нь татахгүй бол тэгээ уйдгартай гэж хэлээд. Ер нь одоо тэгээд нэг юм богинохон юм л дурлж чад байдаг. Бид нэр ер нь тэгээ бэлхэж штэ ер нь яг гэсэн дээр тийм. Нэг хэсэг бид нар чинь ном олохгүй яаж өдрийг өнгөрөөх вэ тоглож өнгөрөөдөг гэсэн дараа номоо энэ тэндээс хулгайлах үедээ хулгайлаад авах үедээ аваа явдаг гэсэн. Одоо бол тэгээд мэдээллийн 90 100 бэлхэж штэ. Юу л бол юу хаанаас. Мэдээллийг шүүнэ гэдэг чинь бас нэг төрлийн баг нэг тийм ажил болчиход шүү бид нэр. Яг нэг хэрэгтэйгээ сонгож аван тэрнийгээ бас нэг жоохон эргцүүлээд анализ хийгээд нэг дүгнж мөнгөхгүй бол яг ингээд давлгаалчих юм бол ер нь хармаастай орчих гэдэг шүү дээ. Миний нэг танил залуу хэдэн жилийн өмнө Facebook яг байхад Facebook дээрх бүх найзуудаа устгаж байсан байхгүй юу? Тийм, афрент хийгээ тийм. Бүгдийг нэг ч үлдээхгүй. Ээж мэжэгээ хүртэл хамаагүй байдлаа. Яасан гэсэн чинь ингэхгүй болохгүй наа би мэдээлэл шүүх хэрэгтэй байна. Яг тэгвэл олон найзтай болохоор би ингээд янз бүр юм гарч шүүх надад айгүй төөхтэй ингээд. Нэг талын бас тийм байж бас болох юм да гэд бодож ирсэн. Би бас тэгдэж ш найзуудаа ингээд найзууд болчдаг би ер нь олон найзтай ч шилтэй. Гэтэ найзууд болонгуудаа notification-ыг унтраачдаг байхгүй юу? Тэгээ яг хэрэгтэй нөгөө сайт мэдээллийн юмнуудыг асаач нь бусдын бол нэг унтраагаа авчин. Тэгээ заримдаа нөгөө трендүүдээс жоохон хоцорч гоод идэв. Гэтэ тренд дагаж бас амьдрал явахгүй штэ. Тэгээд өөрийнхөө жоохон тэгсгээл явж байна. Тийм байнга тэгээ явахаар бас жоохон юм лээ. Мэдээлэл жоохон. Ер нь хэцүү л байна те ямар ч юм. Ер нь ямар ч юм. За подкастаас сайхан дурж шүү. За 45% нь бол 80-аас 90% хүртэл сонсдог гэж байна. Сайн сонсож байна. За тэд нар бол дунджаар нэг 6 подкастыг байнгын дагдаг. 7 хоногт ойролцоогоор 6 цаг 40 минутыг бол подкастад зарцуулдаг гэсэн ийм баримт байна. Сонсогчдын тоо нэмэгдэхийн хэрээр бол мэдээж нөгөө сурчлагын орлого энэ төр бол дагаад өсөж байна. За тэгээд подкаст нь бол тодорхой сэдвийг дагнаад тогтмол хэрэглэгч сонсогчдыг бүрдүүлдэгээрээ яг нэг олон нийтэд зориулсан радиогийн одоо тэ өргөн нэвтрүүлгээс бол ялгардаг гэж байна. Яг зөвхөн нэг сэдвийг дагаал явдаг те. Тогтмол банк тэр хүмүүстэй тэргээ хүргэл явдаг. Гэсэн үг одоо бол манайх жишээлбэл сэдв бол янз бүр байдаг шүү дээ. Подкаст бол юм байхгүй л гэсэн үг юм байна. За тэгээд тийм бас яг нэг дөрвөн утас юм дээр суурилдаг тийм.
Ийм байдаг. За мөн контентыг шууд дамжуулахгүйгээр өмнө нь бичиж дуу хөгжим оруулан одоо янзлах те учирч монтаж хийж болдгоороо бас давуу талтай байдаг. Шууд подкаст гэж байт юм болов нэрээ. Лайв. Үгүй яг одоо шууд подкаст ч одоо радиогийн хөтөлбөр болчих юм шиг. Радио болчих юм байна радио болчих бах те минийхэр. Тийм байна. За тэгээд дэлхийн өнцөг болон бүрд бол хэдэн мянган хүн гэрээсээ подкаст бичиж олонний хүртэл болох нь бол илбэг болсон. Одоо бол ер нь тэгэл бараг хүн болгон одоо нийтлэгчтэй сэтгүүлч байдгийн түгээгч бочлоо шүү. Мэдээлэл хуваалцдаг тийм. Яг үнэ. Чи ямар аппликейшн ашиглаж байна одоо подкаст сонсохдоо? Яг уу тэр Apple-ийн подкаст гэдэг тэрийг бол яг хаяа ашиглана. Ер нь тэгэл YouTube-ээс ч байдаг юм уу? Spotify. Тий, Spotify тэгээд одоо сүүлийн үед бас ажиллахаа болцоо яасан юм бол доо. Хэсэг нэг гоё байсан юм а Spotify. Одоо болчиход байна. Надад нөгөө нэг дундуур нэг ороод ирдэг ш реклам Spotify. Тэгсэн мөнгөний төлчгөр болд юм байна. Тэгдэг. Тийм юм байна. Дайраад ороод ирж байгаа. Дайрч ороод ирдэгсэн болцсон байлээ. За тэгээ өнөөдөр подкастын өдөр байна шүү дээ. Зөндөө подкаст сонсорой. За машин барьдаг, үйлдвэрт ажилладаг хүмүүс ажил дээрээ сонсдгоо гэсэн байна. Монголын бас доктор Отгонбаярын Монголын гээгцэн түүхийг сонсож байна. Монголоос фримиг сонсорой гэсэн байна. Тийм. Гоё түүхийн сэдвтэй подкастууд бас гоё штэ тий. Тэгтээ бас дан түүх сонсохоор заримдаа удахтай. Тэгээ ер нь бол тэгэл холиол сонсвол гоё л да. Яг үнэ холиол. Би ерөнхийдөө бас нөгөө юу тал руу айр сонирхтыг. Уран зохиол, утга зохиол тал руу айраас ялчгүй сонирхоод идэг. Өөрөө уншдаг болохоор тэгж байгаа бах тий. Магадгүй хаа. За, өглөөний мэндэ гадуур алхахтаа гэрийн ажил хоол унд хийхдээ танахыг сонсож байна уу гэж баярлалаа. Байдаг та. Ер нь тий радио, ер нь аудио контент гэдэг радио гэдэг зүйлийг ч удаа хамгийн гол онцлог юм тий шүү дээ. Та юу ч хийжсэн сонсож болно. Усанд орж исэн сонсож болно тий. Тий машин барьж исэн ч юм хийж исэн ч ажиллаа хийж исэн ч гэл ерөөсө гүйж исэн ч байнга л хамт байж болно. Юу ч хийжсэн сонсож болно. Сонсоод байгаа гэж тий. Баярлалаа. За сонирхолтой мэдээлэл өгсөн. За тэгээ өнөөдрөөс өөрийнхөө дуртай подкастыг дахиад нэг өөр төрлөөр ч юм уу сонсоод үзээрэй гэж томцовлээ. Тэгээд дэлхийн олон улсын мэс олон улсын подкастын өдрийн мэндийг хүргье. Тийм ээ. За би мэдээлэлээ хүргэх үү. За тэгээ 1960 оны 9 сарын 30-нд Америкийн алдарт анимашн sitcom гэж явд юм байна. Анимашн sitcom гэдэг чинь угаасаа нөгөө situation comedy гэдэг өдөр тутмын амьдралыг хөгжилтэйгээр харуулдаг. Одоо ахуйн чанартай юм юу? Ахуйн чанартай тийм амьдралыг хөгжилтэйгээр харуулдаг. Анимашн гэвэл мэдээж зурган бахан тий. Ямар кино гэж бодож байна. Анхны цувралуудын нэг захиурч болгоныхаа. Flintstones уу? Тийм Flintstones-ийн анх ABC телевизээр цацагдчихсан гэнэ анхны анги. Ер нь бол тийм 30 гаруй жил хамгийн урт хугацаанд үргэлжилсэн цуврал гэж явж байдаг гэж шүү. За тийх байх уу. Ер нь бол бөөнд орсомж үстэй Flintstone. Манай эглээр гарч илаа. Тий, эглээр гарч ирсэн. Тэгээ сүүлдээ UBS-д орж ирлээ яалаа да. Тэгсэн үү? Тэгсэн баха. Тэгээ нөгөө эхлэхтэй гоё те. Хөөхөн те. Тэгээ сүү гаргаж тавиал орох гэсэн чинь нохоогоо гаргаж тавиал тэгээ гэсэн чинь нохоон гэж яг нохоо гэж тэднийг чинь динотой биш. Динотой. Тухай үед нох юм да. Тэгэл уйлмаа гэж захаал те. Уйлмаа. Хамгийн хоногшсон үг байгаа юу? Тэгээ дуун л байна. Please don't. Нэг үгээр дуучдаг амар доо те. Амар залгуудаа те. Яба дүү гэдэг үстэй. Тий. За тэрийг бас хэлж өгнө. За 1960 оны 9 сарын 30-наас 66 оны 4 сарын 1-ний өдрүүдэд цацагдсан. Ер нь бол бараг 6 жил байгаа сте 60-аас 66 гэдэг чинь. Өнөөдөр бол яг эхний ангийн цацагдаад 85 жилийн өмнө болж байгаа. Хөөж урт үгтэй юм шүү дээ. 60 он гэдэг чинь юу вэ? Тэр үе те. Юу Симпсоноос өмнө. Симпсон чинь 80 оны, бараг 90 он руу төгчсөн шүү. Би ч энэ ч гэсэн 80 мая явцаалах гэж бодсон шүү төсрөөл. Гүү дээр үе тэгснэ бас өнгөт хөөрхөө энэ чинь. За нийтдээ 6 бүлэгтэй 166 ангитай. Ер нь 1 минут нэг анги нь дунджаар 25 минут орчим үргэлжилдэг гинэ. За тэгээ Flintstone-ийн эхний анги нь Яба Даба Дүү гэдэг нэртэй. Яг өнөөдөр 85 жилийн өмнө өнөөдөр цэцэгцэн байна. За Simpsons цувралд гүйцэгдэх хүртлээр 30 гаруй жил хамгийн урт хугацаанд үргэлжилсэн цувралаар тодорцсон байсан. За тэгээд ер нь бол захирч чулууныхын цувралын санааг хамгийн анх Америкийн анимашн зохиогч те дуу оруулагч жүжигчин William Hanna. За мөн Америкийн аниматор жүжигчин анимашн бүтээгч те картунист буюу одоо нөгөө зурагч картун зураач Joseph Barbera анх бүтээсэн санааг нь гаргасан гин. Энд чинь нөгөө Tom Jerry дээр ажилладаг юм хүмүүстэй те.
Metro Goldwyn Mayer тогтоо Том Тийм Жерри баг, дээр MGM, ажилласан. тий. Тийм, эдний ер нь их олон бүтээлүүд гарсан. За тэрийг би одоо ярьж өгье. Өөртөө анх санаагаа гаргасан, өөртөө хөгжүүлсэн, өөртөө найруулсан, хамтдаа байгуулсан Hanna Barbera гэдэг production-да бүтээсэн. William Hanna Joseph Barbera нарын тухай юм хэлэхгүй бол ерөөсөө болохгүй юм. Ядаж нэг өгүүлбэр хэлэхгүй болохгүй. Алдас болно. Бидний хамгийн сайн мэддэг нэр байлгүй дээ бараг тий. Бас нөгөө юуны Disney-гийн бас нэг жүжигч юу картунист байдаг тий. Ямар. За манай нэр нь орж ирнэ харин тэг заа орж ирнэ. За бидний мэддэг Захиур чулууныхан Scooby Doo, Smurfүүд, Yogi Bauga, Tom Jerry. Энэ хоёрын гайхалтай одоо бүтээл шүү дээ. За анх энэ ер нь бол дэлхийн одоо хүүхэлдэйн киноны ертөнцид хүүхэлдэйн киноны загалмайлсан эцгүүд гэж явдаг. Ер нь энэ хоёрыг салгах боломжгүй. Салгуул одоо эцэг гэж хэлэгдэхгүй. Ер нь хамтдаа л хүүхэлдэйн киноны загалмайлсан эцэг гэж явдаг, эцгүүд гэж явдаг. 20 дугаар зууны түүхэн хүмүүсээ William Hanna болон Joseph Barbera нар ер нь бол анх MGM буюу одоо нөгөө MGL гэж нааж Metro Goldwyn Mayer таах ажиллаж тэгээд танилцаа тэгээ гар нийлээд баг болоод тэгээ хамтдаа гараад Hanna Barbera-га бүтээсэн гинэ production байгуулсан. За. Анх энэ нөгөө нэг Том Жерригээр бас нөгөө Оскар хүрчээсэн бэлээ MGM дах та. Тэгээд энэ Захиур чулууныхаа санаагаа гаргачаад яг ингээ бүтээх болол нөгөө нэг хилцүүлэг болдог штэ энэ уран бүтээлийн хилцүүлэгч. Ер нь энэ урлагийнхан дунд амар болд юм шиг хэрэлдэг ч байх. Хувцсан дээр нь ерөөсөө санаа нийлээгүй гэнэ. Ийм хувцтай бол ихгүй энэ хувцтай. Тэгвэл энийг нь болно энийг амар удаан хугацааг эндээ зарцуулсан. Тэгээд эцсийн шийдэл нь юу байсан гэхээр ерөөсөө яшиг наадах чинь чулуун зэвсгийн үеийнхэн болгочих. Хувц гээд ах юм байхгүй. Амар хоёлоо санаа нийлэхгүй гэх юм байхгүй. Тэгээ шууд арьс намруулаа болоо гэ. Тэгээд энэ бүтээлээ хийхээр болсон юм. 60 онд гарсан гэхээр чинь 65 жил үздэй гинэ. Тийм байж таа. Би 85 гэлсэн тий. За уучлаарай тийм ээ. Би жоохон тоондоо буруу шүү. Муу шүү уучлаарай. 85 юм байна. 65 юм байна. 85 гэсэн наа чи дахиад. За тэгээд чулуун зэвсгийнхэн гэж тохирсон. За тэгэнгүүтээ одоо үйл явдал нь болохоор нөгөө чулуун зэвсгийн үеийн Bedrock гэдэг хотод болж байгаа. Тэгээд гол дөрүүд болох Flintstone-ы гэр бүлийнхэн тийм үү. Тэгээ нөгөө нэг хамгийн сайн найзууд болох Rubbles-ын гэр бүлийнхэнтэй өдөр тутмын амьдрал нь юу болж ийн яаж хийж бүгдийг нь харуулдаг. Нэгэнт уран зөгнөлт учраас чулуун зэвсгийн үеийг харуулна. Тэгсэн мөртлөө энэ 20 дугаар зууны бас үйл явдлыг харуулна. Энэ хоёр чинь эднэр чинь айгүй тийм хөөрхөн ийм дээр үеийг одоо үедээ орчин цагтаа бол хослуулад ингээд оршоогоод байгаа байхгүй юу? Уран зөгнөл гэдэг чинь гоё юм шиг байна. Тий, одоо нэг хэрэгэлдэг юм өмнөд нь санагдсан тий. Эдгээр чи ресторанд хоололцож байгаа, пянд сонсож байгаа, машин тэрэг унцж байгаа, гадаанаа шуудангийн хайрцагтай байгаа. Тий, шүршүүрт орчиж байгаа. Тэгсэн мөртлөө юм чулуун зэвсгийн арьсан уцтай яваад. Тий, зураг мураг хүртэл ахуулаад иддэг үстэй тий. Татангууд нэг шуу нэг юун дээр чулуун дээр тардаг л. Тий. Гасураг. Үнэхээр ястаг хөөрхөн. За тэгээд одоо чинь тэр нөгөө юу машин амир хөөрхөн шүү дээ. Чулуу тэгэнгүүтээ модтой тэгээ арьсан орчиж байгаа. Тэгэнгүүтээ хөлөөр яваад байдаг. Хүний хөлөөр зорчигчийн хөлөөр яваад байдаг тий. Би бододдаг байсан жоохон махтай. Дандаа хөл нүцгэн явдаг шүү дээ. Тэгээд хөл нь амир орчдөг юм байна. Гэн боддог ажил. За цувралыг бол анх Flexstones гэж нэрлэгдсэн. Тэгсэн чинь High and Lows гэдэг нэртэй ийм цуврал байд юм байна. Бас Америкийн алдартай Comicos бүтсэн цуврал юм байна. Энэ цуврал дээр Flexstone-ийн гэж бас гард юм байна л да. Тэгэнгүүт ер нь андуурах юм байна Bolibeli гэдэг Flintstones болсон гинэ. Болж тий. За киноны хамгийн алдартай өгнүүдийн нэг түрүүний чиний хэлсэн Ябадабаду шүү дээ. Энийг ер нь Фредийн дүрд дуу оруулж байгаа дуу оруулагч жүжигчин Alan Reed өөрөө анх санаачсан. Ягаад гэхээр ээж нь байн хэлдэг байсан гинэ. Little Double Do Ya гэдэг амар хэлдэг байсан. Тэгээ тэрнээс нь санаа ангуудаа энэ Ябадабаду ингэж анх гаргасан. Тэгээ тэр нь бүр хүмүүсийн зүрхэнд бүр чихэнд бүр үнэхээр хоногшиж чадсан. Чиний их хүртэл хоногшсон. Тэгээ хоногшлох байх уу. Чи баярлахаараа хэлдэг л үү те. Тэгдэг те. Ер нь нэг уулга алдгаараа хэлдэг гэдэг юм шүү. За кино гараад эхний улирал нь гараад ер нь хит болсон. Эхний улирлаасаа л ер нь хүний анхаарлыг маш амархан татсан хөөрхөн ч байсан. За тэгээ дээрэс нь кино гарч хит болсноос хойш мерчендайзууд нь үнэхээр одоо мерчендайз гэдэг чинь кинотой холбоотой юун дээр хамаагүй бүтээгээр гардаг. За 68 онд анх Flintstones гэдэг витамин гарсан гинэ. Маш олон төрлийн бүтээгдэхүүн байгаа. Энэ витамин өнөөдөр хүртэл хэрэглээнд байдаг гэж байна. Хүүхдэд зориулсан бахта бодвол. За тэгээ бүр эцэст нь төрлийн юмнууд явж байгаа хүүхэлдэйн киноноос энэ киноноос бүтээсэн одоо тулаанд кино хүртэл байдаг. За тэр нь гэхдээ нэг алдаршаагүй юм шиг л нэр уснд гарч ирээгүй. За ер нь Захиур чулууныхны амжилт ийм animated sitcom-ыг
ирээдүйтэй юм байна гэж гаргасан. Одоо хамгийн анхны нөгөө цахиур хагалж гарч ирсэн. Энд чинь өөрөө хэцүү шттэ. Анхны юм амжилт болно гэдэг. Тийм бах. За тэгээд үүний дараа бол Simpsons, Family Guy, American Doll-ууд те гарч ирсэн. Dad гэдэг одоо хит кинонууд бүтэх замыг нь засч өгсөн гэдэг юм байна. Эхний бүлгүүд цацагдаад удааг байхдаа ер нь бол шууд хийт болсон гэдэг нь 300 сая хүнийг шууд өөртөө татаж чадсан гинэ. Гэтэ энэ зөвхөн Америкт одоо Америкийн хүн амыг дунджаар ойролцоогоор 300 сая гээд авчих юм бол энэ гадны орнуудад ч гэсэн явсан байгаа шүү. Тийм л байгаа л да. Тэгээ нийтдээ ер нь 80 гаруй оронд 22 хил дээр орчуулагдсан хүрсэн. Тэгээд манайд бол манайх бол нэг нь байгаа бах. Гэтэ манайд сүүлд гарсан те. Манайх одоо хизээ бол харин мэдээж 90 хэдэн он хавцаал гарсан байлгүй тий. Тийм бах. За тэгээ Америкийн кино урлагийн түүхэнд анх удаа энэ зураг дээр Фред Вилма хоёр нэг орон дээр унтж байгаа хосууд болж гарсан. Тэрнээс өмнө ер нь хосууд тустай орон дээр унтдаг байсан гэж байна. За тэгээд хоёрдугаар улирал дээр нөгөө нэг Барни Раббст дуу оруулсан жүжигчин Мел Бланк автомашины нэлээд одоо осолд ороод нэлээд хүнд бэрцээ байна л да. Тэгээд кино нь болохоор явах ёстой штэ. Энд чинь нөгөө нэг телевизээр цацагдаад байгаа. Тэнгүүд нь эмнэлгийн орон дээрээс ингээд өөртөө төхөөрөмж авч чад дуу оруулалтыг нь яг биччихсэн гэ. Тэгдэм байна. За, Meet the Flintstones гэдэг дуу нь эхний хоёр улиралдаа яваагүй сүүлийн 4 улиралдаа явж исэн. Энэ бол нөгөө нэг чиний түрүүний хэлсэн хөөрхөн таарт ямар дуу гэлээ. Flintstones. Тэ энэ өөрөө байдаг л ахaltaа би ингээл толчдөг гэсэн. За эхний хоёр улирал дээр нь болохоор Rise and Shine гэдэг дуу байсан. За тэр нь бол нэг тийм jazz төрлийн jazz хөгжим ашигласан ийм дуунууд байсан гинэ. За тэгээ 1961 онд Flintstones цуврал анх удаа одоо Primetime Emmy Award-д гарч ирсэн. Нэр дэвшижсэн. Ер нь бол телевизээр цацагдсан анхны томчуудад зориулсан хүүхэлдэйн кино. Дээрээс нь яг телевизийн оргил цагаар гарч ирсэн кино. Зөв. Тэгээ эхний хоёр бүлгийг нь угаасаа томчуудад зориулсан болохоор Тамхины компаниг нь тэтгэжсэн. Санхүүжүүлжсэн гэнэ. За тэгээд өнөөдөр бол Flintstones-ийн анхны одоо ангин цацагдсан ийм өдөр байна. Тэгээ хэрвээ хүсвэл бас цэргийг нэг үзчихэд бас байх байна л юм. Тийм ээ. Ер нь гоё тэр киноноос их хөөрхөн те. Үгүй хөөрхөн. Энээс хойшоо зөндөө юм гарсан байна. За. Тийм одоо кинонууд байна. Бас сэтгүүлсэн зөвхөн Wilma Fred хоёрын тухай айж байна, гэр бүлийн тухай айж байна. Тэгээд ер нь бол яг анхны үлбэрэл хоногшсон байдаг шүү дээ. Тэгээ бидний сайн мэддэг бол тэр Google-тэй онлайнтай Google-тэй нүүд байна. Тэгээд киног нь бол бас киноноос нэлээ явсан. Тий. За үнэхээр гоё. Тэгээд ер нь тэгэл тэр чигээрэл дурсамж л байна л да Flintstone-ийнхан. Тий одоо энэ чинь 65 жил. Урт хугацааны сайхан дурсамж байна уу? Хогийн сав угаалгын машин энтргээд хэрэглүүд нь их гоётэй гинэ тий. Үнэ. Бүх юмнууд нь яг ингээ орчин үеижүүлсэн юу гэдэг юм те. Чулуун зүсгийг 2 дугаар зуунтаас хоцолоод байгаа тий. Яатсан тий. Одоо энэ машиныг харалтаа эн чинь хөөрхөн байгаа шүү дээ. А энэ бол кино нэ тий. Хөөрхөн өстой хөөрхөн. Тэгснэ тэр гэрийн тэжээвэр амтнд энэ зааварч байгаа шиг. Тий. Ер нь бол киноны гол дөрүүд ч одоо нэг 7 4 ах шиг байна тийм үү. Flintstone-ыг ирүүл за Fred байна, Wilma байна, Pebbles гэдэг хүүхэд нь байгаа. За дараа нь Barney байна, Betty байна, Bam Bam гэдэг бас хүүхэд нь байна. Ингээд 6. Тийм. Тэнгүүтээ энэ нөө манай энэ ингээд 7 болж байгаа тийм. За бусад дөрүүд нь бол мэдээж байгаа л да. Гэхдээ энэ хэд бол ер нь яг хоногшсон байгаа. Эдгээр чинь тэгээд нөгөө боулинг тоглоноо. Хөөрхөн юм нэ. Чи одоо 166 ингээд юу ის гарах вэ? Тэгээд нөгөө нэг амтд тэгэл байж идэг зайлвал тий. Тэгээд юм үүргээ биелүүлэх хөдөлгөөн ингээл зогсож идэг тий. Тэр нөгөө шүвшөөр нь тэгээд нэг юм гадаа юу шиг заан шиг зогсож идэг тест. Тэгээд хошуугаа ингээл оролцсон. Тэгээд хошуугаа татлна готноо ус асгаал. Хөөрхөн сэтгсэн тий. Тий. За тийм байна. Баярлалаа. За сонирхолтой өдөр байна. За 7:34 минут болсон. Манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаараа Minute Maid дундаа хамтран ажиллаж байгаа. За тийм. За Minute Maid дэлхийн алдарт брэнд. Тэгээ Монголын хэрэглэгчдэд зориулаад цоо шин Minute Maid Nectar гэдэг брендийн жуусыг бол танилцуулж байгаа. Бид нэр ихтэй дууж үзсэн. Өнөөдөр дууссан. Тийм байна. Гоё болохоор уусаараа дууссан. Ер нь бол таны яг өдөр тутмын эрүүл амьдралын хэм маягт нийцэж байгаа. За амтлаг дээрэс нь амин дэмээр баялаг тэгээд өндөр жүүснийх нь яг жимснийх нь агуулмж илүү өндөр гэсэн үг. Minute Maid брэнд дотроо жүржтэй, алимтай, тортой гэсэн юм 3 төрөлтэй байгаа. Тэгээ 3 төрлийн амтнаас хамаарат өөр амин
дэмтэй байдаг бахнэ. За Тий. жишээлх юм бол тортод нь одоо юу штэ витамин E агуулгадж जैन, илүү агуулгадж जैन, алимтад болохоор витамин C, за жүрчтэй онд бол мэдээж C витамин илүү байгаа гэсэн үг. Тий, надад бол торт нь хамгийн гоё санагдсан байхгүй амттай юм лээ. За Жүрж гоё юусан. Тийм үү. Би ер нь жүржид дуртай, жүрж их гоё юусан. За 300 мл савлгааг бүтэн уух юм бол тухайн өдрийн авах шаардлагатай витамин C, Е-г бол 100% хангачдаг. Яг үнэ. Тийм ч гоё амттай байдлаар витамин хангачиж штэ тий. Тэгж байна. За 300 мл жижиг савлгаанаас гадна гэр бүлээрээ хамт хэрэглэх боломжтой 1 литрийн том савлгаа мөн байгаа. За зөвхөн тэрийг нь олж авъя те. Ер нь би бас том байд юм болоо гэдээ бодоцс байд юм байна. Ер нь томыг авчвал гэр бүлдээ нэг хэсэгтээ оройдоо ч юм уу те, нэг амттай юм хэрэг болдог штэ. Яг ч нэг хоол молны дараа. Тэгдэг. Яг тэр. Тэнгүүтээ жижиг нь болохоор газ суугаад дуусчихад байгаа юм. Хүүхдүүдэд хичээл номд нөгөө явуулчих. Тий, одоо угаасаа би багтаа бол үгүй явуулаад баг сурах гэдэг шүү нөхөр бол. Тэг нь. Одоо амт чинь тэглгүй яа. яа. За тийм. Тэгээ Монгол хүмүүсийн амтлах мэдрхүүд нь таатаагаар ингэж бүтээсэн юм юм байна. За витамины нэмэлттэй учраас төлхөө өглөөний цайнд хэргэл тухайн өдрийн амин дэмээ хялбар бөгөөд амттай шийдэх болно. Ийм боломжтой гэдгийг бол бас онцолсон байж байна. За тэгээд хаяг байршлын тухайд бол өөрт ойр байрлах ерөөсөөс хүлжээ дэлгүүр супермаркет CUGS 25 гэдэг юу байдгийг дэлгүүрүүд бүгдэнд нь одоо бол ер нь байж илээ. Тийм манай доотлын дэлгүүрүүд бол бас төр төлөөр байж илээ. Яг үнэ. За тэгээд яг Minute Maid гэдэг стандарт брэнд учраас мэдээж стандарттай байгаа. Яг тэр доор одоо тэр дагуу дэлхийн стандартын дагуу үйлдвэрлэсэн байгаа. Гэхдээ яг Монголд үйлдвэрлэж байгаа шүү. Тэгэхээр та үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж дээ штэ. За тэгээд бүх юг дэлгүүрээс худалдаа авах боломжтой гэсэн. Юу Тийм. Тэгэл одоо брэнд болохоор Minute Maid ундаа байгаа. За тэгээд дэлхийн алдартай брэнд Minute Maid хамтран ажиллаж байна. Баярлалаа. За. За радио 2 дугаар студиэс дэлхийд өнөөдөр нэвтрүүлэг үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Тийм. За өнөөдөр бол за нэг товчхон мэдээлэл хүргэчихье. Би өнөөдөр олон улсын орчуулагчдын өдөр бас тохиож байгаа юм байна. Оо за. Тий, орчуулагчтай бүгдэнд нь баяр хүргэе. Баярлалаа. Тийм бас бидэнд мэдээлэл өгдөг танаас баярлалаа. Ястай орчуулагчд байхгүй бол бид нар чинь юусэн бэлээ гэж тий. Яна юу те. Тий. Хэлгүй бол хөлгүй шүү дээ. Хэлтэй бол хөлтэй шүү дээ. Яг үнэ. За жилүүрийн өнөөдрийг олон улсын орчуулагчдын холбооноос аман болон бичгийн орчуулгын баяр болгон тэмдэглэдэг юм байна. За анх олон улсын орчуулагчдын холбоо 1953 онд Парис хотноо Pirion François Caillet байгуулагдаж өнөөдөр дэлхийн 100 гаруй үндэсний холбоог инээдээ нэгтгэж байгаа юм байна. За ямар гоё нэртэй. Тийм. Энэ өдрийг бол нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамбле 2017 оны 5 дугаар сарын 24-нд олон улсын орчуулгын өдөр болгон одоо тэмдэглэж яа гэдэг ингээ аль бие ёсоор зарласан. Гэвч чинь одоо 8 дахь жилдээ тэмдэглэж байна. Тийм байна. За олон улсын орчуулагчдын холбоо бол өдгөө дэлхийн 100 гаруй оронд ингэж нэгдсэн байдаг үйл ажиллагааны явж идэм байна. Улс орны соёлын холбоог бэхжүүлэхэд орчуулагчдын үүрэг нөлөө бол мэдээж хамгийн өндөр гэдэг. Орчуулагчдтай холбоотой бас янз бүрийн гоё юунууд энэ төр байж идэг. Одоо манай нөгөө Бэмбэ Эрдэнэчунгой ч тэгэл хідэн хилтэй байсан гэдэг үлээ тий. Ягаад нөгөө нэг Францын хаанхын билээ төлөөлөгч Франц билээ төлөөлөгч урж ирээд нэг жоохон хажууд нь хог шүрдээ зогсчихсан гэдэг үлээ те. Тэгсэн чинь Францаар ярьсан чинь манай хүн хариу хэлж идэг те. Яасан одоо нэг жоохон ойлгохтой юм хэлэг болгонгууд нь хариу хэлжсэн те. Тийм түүх байдаг шин. Тэгсэн чинь хөөр ингээд үйлчлэг цэвэрлэгч нь тийм хэлтэй юм. Ярьтай байж та танаа орнч ямар айхтар те боловсролыг ямар өндөр эзэмшсэн юм бэ гэдэг. Хідээ хэлтэй байсан гэдэг үлээ. Харин хэд 6 муурга байгаа шүү те. Тэгээд бүр хилтэй гэхэд дээрээс нь тэр хилнүүдийн чинь баг хэдийн илүү унгын шахуу эзэмшсэн байдаг гэдэг шүү. Тийм. Үнэхээр суутан байсан. Үнэхээр суутан. Тийм Англи, Франц 3 гэдэг үлээ бүр тийм унгын шахуу эзэмшсэн гэдэг. Тийм баг. Гэх мэтчлэн тийм. За орчуулагчдын өдрийг бол улс орны орчуулагчдын холбоог бэхжүүлэх, орчуулагчдын хооронд мэдээлэл туршлага солилцох, даяарч байгаа өнөөгийн нийгэмд орчуулагчдын гүйцэтгэх үүрэг улам бүр нэмэгдэж байгааг олон нийтэд ойлгуулах, сурталчлах зорилготойгоор ингэж тэмдэглэж өнгөрүүлдэг. Ийм өдөр юм байна. За тэгээд яг хуу одоо бол ярьж байгаа л та ер нь орчуулагчид бол тэ ажилгүй болох чинь тэрэ тэ булаалаа гэдэг тэ. Ямар ч тохиолдолд би яг хуу тэгж боддог. Ямар ч тохиолдолд хүний тэр ажлыг тэ хүний мэдрэмжигч гэдэг юм уу мэдээж бол хизээч 100% орлож чадахгүй баг. Тийм баг. Тийм. Тэгэхээр баг. Одоо яг ингээд нэг тийм хүн чинь зөвхөн үгээрээ биш бас биеэрээ ярьдаг штэ. Тэрийг бас орчуулагч бүгдийг хараад бас яг зөв үнэн зөв хүргэх зорилготой штэ. Тийм. Мэдрэмж чинь өөрөө айгу чухал штэ.
Тийм тэгэл мэдрэмж одоо тухайн юунд сэтгэл хөдлөл гэдэг юм уу те Тийм. яаж илэрхийлэх вэ зүгээр Тийм. одоо алим гэсэн үгийг би алим гэд ишээгээ хэлэх үү эсвэл ингээд нийлүүлээд утгахыг ингэж хэлэх үү гэдэг. Тэр чинь бол нүүл мэдрэмж үү те. Оо энэ маш том хүндтэй мэрэгжил. Тийм тусдаа чинь тий. Хин нацаг дорж зохиолч нацаг дорж юг орчуулсан байдаг санаад байна. Пушкины Алтан загсыг. За Тэгсэн чинь юу яасан байдаг. Алтан загас дээр ч нөгөө зүгээр орсороо бол одоо манайхаар орчуулвал тий эрдээ урдын цагт эмгөө хоёрын Яг амьдж үнэ. гэж орчуулдаг байсан. Одоо орчуулахаар байсан юм байл л та. Нөхөр дөнгөд орчуулаад ингээд үзээдсэн нэг л болохгүй. Тэгж жагаад яг эхлэл хэсэг нь ер нь орчуулга гэдэг чинь юм байна. Нилээн судалж ингэснийхаа дараа орчуулад тэгсэн чинь тэр орчуулга нь бол тухайн үед бол нилээн хүмүүсийн орчуулагч эрдэмтдийн бол анхаарлыг татчихсан гэдэг. гэвэл хөрс талтан Хөрс талтан дэлхийн хөвөө хязгаар газар юу яадаг вүлээ? Эрг ирмэг нутагт ийм гоё ингэж гоё буулгана гэж байдгаа. тий зүгээр л эрт цагт эмгөөгөр ингээд очиж гэдгийг ингээд орчуулж байгаа байхгүй. Энэ бол яг л нөгөө нэг орчуулагчийн мэдрэмж Тийм. одоо юу гэдэг Үгийн сонголт. тий Дамдын сүрэн. дамдын сэр уучлаарай андуурсан дамдын шүү уучлаарай. Цэндийн дамдын сэр гаш. Тийм байна тийм ээ. Гэх мэтчлэн тиймэрхүү. Манайхан бас орчуулган дээр бол бас би ер нь авьяастай хүмүүс гэж боддгий шүү. Дотроо. Яг үнэ. За ингэнэ нөгөө нэг асуулт юу гарч ирж байна. Та хэдэн хэл мэддэг вэ гэсэн чинь дорны 8, өрний 6. Оо 17 хэлтэй байсан гин дээр бас оги. Тийм ээ. Тий нэг л олон юм хэлчтэй. Мартчих юм аа ядж ирлээ. Яг үнэ. Тийм. Үнэхээр гайхалтай бүр яаж ийм гоё бүр ийм уран яруу байж болдгийг хөрс талтан дэлхийн хөвөө хязгаар нутагт тий газарч үлээ тий тэгэнгүүт тэн чин зүгээр нөгөө нэг саяны чиний хэлгээр яалтчгүй тэгэж хорсон. Тий тэгээд бас орчуулагч хүнд бол байх ёстой хамгийн нөгөө нэг чухал юу гэмдэ чанар бол монгол хэлэндээ мэдээ сайн байх ёстой. Маш сайн монгол хэлээ эзэмшсэн гоё үгнүүдийг мэддэг мэдлэгийн одоо үгийн баялагтай байж тухайн хэлнээс гоё орчуулна. Хичнээн англи хэлэндээ төгс супер байлаж гисэн монгол хэлээ жоохон тиймэрхүү бол нэг сайхан орчуулга бас буухгүй л баг. Мэддэг тий. Одоо энэ тэнд яг одоо бид нар чи угаасаа айл болгонд л нэг гадаадд өссөн хүүхэд байгаа бох. Тэр хүүхэд ингээ тэр хэл дээрээ юм ойлгоод идэг монгол руу болохоор би нөгөө үгээ олохгүй байна. Яг би ойлгоод байна. Үгээ олохгүй байна гэдэг идэг шүү дээ. Яг үнэ. Тийм учраас монгол хэл бол бас супер байх хэрэгтэй л да. Тийм болохоор уншиж сонсох хэрэгтэй ахна штэ. За үнэхээр хэрэгтэй гоё сонирхолтой мэдээлэл өглөө. Тэгээд орчуулгын хүнд ажлыг хийдэг хүмүүстээ маш их баярлалаа. За тэгээд энэ дундаа бүр ингээ мундаг синхрон орчуулгууд хийдэг хүмүүс байна. Заавал гадаад хэлнээс гэлтгүү одоо нөгөө дохионы хэлмэрчд ч гэсэн бас орчуулагчд байх тийм үү? Хэлмэрчлээ хүргэж байгаа юм чинь хэлмэрчлээ хүргэж байгаа юм чинь. Тэгээд бүгдд нь минь төргий баярлалаа. За надад нэг ийм мэдээлэл байна. За 1846 онд доктор Уильям Мортон гэдэг хүн анх удаа мэтээгүй зүйлэлт хийсэн өдөр. За. Ер нь бол ангаахын түүхэнд бидний түүхэнд ч гэсэн үг мдээгүй зүйлэлтийг анх удаа ашигласан. Тэгээд энэ бол одоо ангаахын ирээдүйг одоо маш хөгжүүлэхэд тусасан биднэрт одоо бас маш хэрэгтэй юм байгаа даа штэ. 1846 оны 9 сарын 30-нд Бостны шүдний эмч байсан энэ хүн доктор Уильям Мортон гэдэг хүн анх Ibn Frost гэдэг өвчтөн дээр одоо шүдийг нь авахын тулд Detlefir гэдэг ийм шүдний мэдээ айлтуулагчийг анх ашиглаж ирсэн юм. Ерөнхийдөө л мэдээг үзүүлэх одоо анхны алхам болсон. Тэгээ би ингээд хин ер нь анх энэ мэдээг үзүүлэлтийг санаачилсан юм бэ, олсон юм бэ, сэтгэсэн юм бэ, хэрэгэлсэн юм бэ гэсэн чинь манай унлаг гарч ирж байна. Чухал шүү тий. Йоо. Тэсэлхэр тий. Чи шүдэ ахуулж үзсэн үү? Эсвэл домбдуулж үзсэн үү? Үгүй би нэг шүдний нэг орж байгаагүй. Яг 32 шүдтэй. Юу тоолж үзчихсэн тий. Бүр яг 16. За баяр хүргэе. Ер нь бол багада шүдний имлэг ороод травматай болсон хүмүүс ер нь бидэнд дунд их байгаа. Бага хаа. Тэг бид нар үе чинь тэгэл бах шүдэ ирэн тий. Бах байлаа шүдэ. Гэтэл өвчин намдах хэрэгэлсэн л байж тараа штэ ууг нь тэр үед бол. Янз бүрийн тий гашуун түүхүүд бол мэдэн шүү бай. Гашуун түүхийн нэг нь байна. Туусан хүн байна яа. За энэ чухал үйл явдлыг одоо ч гэсэн яг Easter Day гэж тэмдэглэдэг. Түүхэнд үлдсэн одоо 9 сарын 30 болвол за тэгээ энэ мэс заслын мэдээ алдуулалтын орчин үеийн эртний эхлэл болсон. Үүнээс хойш үнэхээр сайн хөгжсөн. За тэгээ төд бодлого яг сар хүрэхгүй хугацааны дараа 10 сарын 16-нд байна штэ. Массачусетсийн нэгдсэн эмнэлэгт шүдний эмч Уильям Томас за Грин Мортон нар анх удаа өвчтний хүзүүний хавдрыг авах үеэр яг энэ нөгөө мэдээг үзүүлэлтийг ашигласан байгаа. Саяны нөгөө Мортны одоо сэдсэн юуг ашигласан байгаа. За тэгээд нойрсуулаад нөгөө энэ Ether гэдгийг нөгөө хийгээр үлээлгээд
үнэрлүүлээд За. тэгээ туулаад Аа. тэгээ нөгөө нэг хүзүүнийх нь хавтрыг авч исэн гинэ. Аа. Энэ хүмүүс хажууд нь одоо мэдээгүйжүүлэлтийн үүрэг гүйцэтгэсэн бахан Мгм. мэдээгүйжүүлэлтийн эмчийн үүрэг гүйцэтгэсэн. Энэ 10 сарын 16-ны одоо хагалгаа мис ажилбар амжилттай болсон. Тийм учраас дэлхийн өдрүүд дундаас одоо 10 сарын 16-ныг ангаахын одоо мэдээгүйжүүлэлтийн өдрөө гэж тэмдэглэдэг юм байна. Өмнө нь тэгвэл мэдээгүйжүүлэлтийг яадаг байсан юм? Ер нь тэгэл хүчтэй согтууруулах ундаал бараг яадаг байсан бэл. Ховцдог байсан гин бас. Бас. Тийм. За. Ховцдог байсан гин, унтуулдаг, согтоодог байсан гин. Тэгээ нөгөө англим үнэртүүлж анхаарлыг нь сарниулдаг байсан гин. Жохо хийг үлээ. Тэгтэл эднэр чинь өвдөлтөө л өвдөлч. Тийм шүү дээ. Хиттэй агаар зарж гэсэн гэж Нэг тарай хийх гэж байгаа юм шиг. Тэгэхээр ер нь бол 1846 оны 9 сарын 30 бол үнэхээр Чухал өдөр. чухал өдөр Тийм байна. За тэгвэл Мгм. одоо бол энэ тэр үедээ бол энэ одоо өвчтөн унтуулсныхаа дараа яг ингээд нөгөө гуурс муурс ашиглаад ингээд мис ажилбаруудаа хийдэг гэсэн. За манай улсад болохоор хизээ орж ирсэн 1950-ад оноос орж ирсэн гинэ. Социалист улсуудаас мэдээж мэдээгүйжүүлэлтийн эмчнэр хурж ирээд манай улсад нэвтрүүлсэн байгаа. За тэгээд мэдээгүйжүүлэлттэй мис заслыг бол 1950-ад онд хийсэн. За 59 онд бол Польшийн эрдэмтэн наркозын зөөврийн аппаратыг одоо мэдээгүйжүүлэгчээр аппаратаар мэдээгүйжүүлэлт хийжсэн гин хамгийн анхны хүмүүс нь шүү. За 60-аас 62 онд Монголын одоо мэдээгүүлжүүлэлтийн эмчнэр одоо Москвад Ленинградад суралцж исэн гин. Тэгээд анхны 8 мэдээгүүлжүүлэгчийг одоо бас 2 хүн хурж ирээ те Чехээс болон Ленинградаас бас хүмүүс хурж ирээ сургаж исэн гин юм байх хэрэгтэй гэдэг. За тэгвэл мэдээгүүлжүүлэлтийн албан хизээ үссэн 1960-аас 70 оны хооронд бэлтгэгдээд Монголд орж ирсэн гин. За тэгээ эрчимт эмчилгээний одоо тусламж одоо бас 1970-аас 90 онд хөгжиж ирсэн гин. Тэгээ ер нь бол 1846 оноос өмнө унтуулдаг байсан, аргуулгад цогтоодог байсан, анхаарлыг нь сарниулдаг байсан. Эфир шүү, англиар этер гэж бичдэг байсан. За энэ anesthesia гэдэг үг байсан баха. За яг энэ хүний нэртэй хандуурах гэдэг нь би яг сонсогдох гээд байгаа. Anesthesia гэсэн үгний энэ үг нь болохоор грек хэлнээс гаралтай мэдээ халдуулах, мэдээгүй болох гэсэн утгатай үг юм гинэ. За тэр нөгөө саяны эфир гэж хэлээд байгаа юм маань болохоор нэг тийм англим үнэртэй хий гинэ. Өгөхгүй хий. Тийм. Тэгээ хүнийг одоо мэдээг алдуулдаг байх нь шүү. За чухал өдөр байна. Тэр нөгөө хариулын тавгаар толгоор нь ч бас арай. Бүтэн наркотикд орсон хүмүүс чинь бас янз бүр болд юм байлаа шүү. Тэгээ сэрэгтэй янз бүрээр сэрдэг юм байлаа. Би Instagram дээр тийм юм дагдаг байхгүй юу? За. Хүмүүс бүр янз зарим нь ингээл эхнэрээ харснаа миний эхнэрийг дуудаад тэр энэ гэж мэдсэрдэг. За зарим нь болохоор бүр ингээд нэг тийм удаашралтай ингээд болчтой байлаа шүү дээ. Тэгээ өөрөө юу хэлж байгаагаа мэдгүй зарим гэдэг энэ гэж ярьж байна. Яг гоо тэр нөгөө Instagram дээр тийм хөөрхөн уудсууд байдаг. Тэгээд ангаахын нэг тийм уудс тагсан чинь хөгжилтэй. Гэхдээ энэ хүн 90 сар бол босоод ирж байгаа шүү дээ. Тэгээ тэрнийх нь ингээд хөгжилтэй хэсгийг нь яг зөвшөөрлийг аваад нийтлдэг тийм хөөрхөн пэйж байна. Зарим хүмүүснээс жоохон ширүү мэрүүн сэрдэг юм байлаа шүү дээ. Жоохон агсамнах баягтай энэ тэр. Хүнээс хамаарах. Тийм тохиолдлууд бас нэлээд гарсан гэсэн эмч мэмчнэрээ зохиж бас ирсэн тэр тохиолдлууд. Манай нэг ихч бүтэн наркозд ороод юу байсан чинь мэдгүй ихчээ та хэдэн хүүхэдтэй вэ? За алуу хүүхдүүдийнх нь нэр хэлдэ мэлдэ гэж тэгсэн гэс. Тэгэл за их чинь ингээл тэгчихсэн чинь сэрцэн гэсэн шүү дээ. Гэтэ айгуу сан тэ яг сэрүүн байгаа мөртлөө ингээд юмаа санахгүй ингээд нэг тийм удаашралтай байж байжсэн гинт яг тэн дундаа сэрг санаа тэ. Тийм би мэдгүй. За байлаа. Нэрээ би мэдээгүй ч хэлж байгаагүй. Тийм байна. За ингэнэ нараа шаг дэрэгч. Мис заслын түүхтэр үздэг байсан. Цэргийн эмнэлэгт мис засал хийхэд цохиж нам унгааж ухаан алдуулж байгаа. Тэгээ мис засал хийдэг байсан. Тиймэрхүү тийм юм байдаг шүү. Anesthesia гэж нэрлэдэг юм байна. За дээр үчүүд авахтаа новкийг хэрэглэдэг байсан. Тийм. Мис заслын одоо энэ мэдээгүйжүүлэлтийн манай нэг дүү ярихгүй юу? Нууцаар нэг эрэгтэй хөлт тэгээ нууцаар тамхи хүн хөлтдөг. Тэгээ тэрийг нуугаад нөгөө нэлээ удацсан грийг хэлээгүй. Тэгсэн чинь нөгөө мухар болгоо илүү өвдөөд тэгээд ээж нь явахудаа дагаад хажууд нь явал эмнэлэгт үзүүлсэн байлаа. Тэгээд нөгөө мэдээгүйжүүлэлтийн эмчнэр хагалгаанд орох юм заавал асуудаг тий. Тий хэрэглэдэггүй илдэг одоо тийм зүйл хэрэглэдэггүй. Таныг л одоо өвдөхгүй гэдэг штэ. Манай хүн нэлээ удацсан тэгээ байж байгаа. Үгүй тамхи хүн хөлтдөг. Гэлцэн чинь нөгөө нэг эмчний тунгаад харуулсан штэ тий. Мэдэрсэн гэсэн. Амар өвцөгсөн. Тэгээд нөгөө нэг яг явцсан эхлэхээс өмнө мэдээгүйжүүлэлтийн юмсэн гэж байгаа шүү дээ. Тэгээд хэлсэн болов ахад.
хагалгааны өрөөнд хэлсэн гинэ. Анхнаасаа л хэлчихгүй те. Анхнаасаа л хэлчихгүй, эмчтэйч төгөөдхгүй, өөрийгөө төвтөхгүй зовоохгүй. Тэгээд тэр хүн тамхинаас гарсан байт юм а гэж. Гарсан байт юм. Үнэхээр гарсан. Тийм үү. Тэгээ үнэхээр гарсан. Тэгээ үүнээс хойш ер нь үннээр явал үхэр туулаа. Үхэр тэргээр туулаа гэсэн явж байгаа. Арх удахгүй гал асууж идэг те. Тийм, тэр чинь учиртай юм билээ шүү дээ. Таны мууг үзэх гээд байгаа юм ерөөсөө биш. Тунгаа таруулах гэдэг. Тусдаа тэр чинь барыг салбар байна шүү дээ мэдээг үзүүлдэг те. Харин тий. За. Тэгэхээр чухал өдөр байна шүү тий. Ийм үед ямар ч байсан төрсөндөө бол баярлалаа юм а. Дээр үе төрсөн байсан мал бацраа тий. Тэгээ цохуулж. Тий нэг мохор олгоотой болвол тэгээд мохор олгоотой болчвол тэгэл за одоо хаана очиж өгт юм бол гэл. Тэсэл явдаг байсан бах та. Тий та мэдгүй яа гэм бол та. Ямар кинон дэр илээ? Ер нь дээр үеийн нэг тийм юунуудыг хараад хаад энэ нэг шүд өвдөнгөд татаж авдаг, сугалж авдаг, бахимх орж байгаа жигнэсээ сугалж авдаг. Тий. Сайрвал бид нарыг жоохон багад ч гэсэн харин бах байсан шүү дээ. Ер нь бол бах хэргэлдэг байсан. Утас татж байгаа мячиг авчдаг. Аа. За ийм мэдээлэл баярлаа. Хэрэгтэй чухал өдөр байна. За өнөөдөр нэг хүний төрсөн өдөр болж байна. Энэ бол Моника Беллуччи. Тэглгүй яг доомог үзэсгэлэн өөр юу ч юм дээ. Дэлхийн нийт эрчүүдийн бараг те 90% нь хүсэмжт юм их те. Бүхний нэрийг бол Моника Анна Мария Беллуччи гэдэг 1964 оны 9 сарын 30-нд Италийн Città di Castello'д Brunello Briganti Паскаола Беллуччи нарын ганцхан хүүхэд нь болж мэндэлжээ. Тэгээ хосуудыг хүүхэдтэй болох боломжгүй гэж юу нэмчнэр бол хэлж одоо дүгнсэн байд юм байна. Тэгсэн чинь одоо тэгээд юу тохиолдсон те ямар гайхамшиг болсон ч гэж ярьдаг. За ингээд тухайн үед бол ингээд Моника төрсөн. За ингээд өдгөө бол 61 нас хүрч байна. За түүний бага нас нь бол Сан Устинод өнгөрсөн 13 настайгаас фото модель энтер хийгээд эхэлсэн. За мэдээж тэгэл дисплей сайтай хүмүүс бол те. Дисплей. Үгүй юу царайлгаас гадна би гоё те дээрээс нь ухаантай юм шиг. Тийм ээ. Тий. Ер нь тэгээд бүх юм л төгс эмхтэй төрсөн хүн юм шиг юм л та. За тэгээд сургуультай хичээнгүүл нь мэдээж онд суралцдаг байсан гэж байгаа. Дээд боловсрол эзэмшээд гэр бүлийн санхүүгийн байдлыг би одоо сайжруулна гэж зорж өөрөө ингэж бас зүтгэсэн гэж байгаа. Бага наснаас өмгөөлөгч болох юм мөрөдөлтэй байсан юм хүн. За 1988 онд Перужагийн их сургуулийн хуулийн сургуульд нь орсон. Ямар ч сан хүслээ биелүүлэх гээд. Ингээд төлбөрөө олохын тулд Писаны газар зөөгчөөр ажиллаж исэн. За ингээд Личо Классикод загвар өмсгчөөр ингээд яванд ажиллаж ирсэн. За сургуулаа төгсөөд Милан руу нүгэд элит модель менежменттэй хамтран ажиллах гэрээ байгуулад ингээд ерөнхийдөө карьер нь бол эхэлчихэж байгаа юм л. Загвар өмсгчөөр эхэлсэн юм тийм. Загвар өмсгчөөр. Мэдээж ийм царай зүс би хагиж удаа хаана нуух вэ тий. Тий. Загварын агентлагууд бол тэгээд яаж игэл олоод авчихна үстэй. За 1989 он гэхэд бол Нью-Йорк, Парис, Атлантын далайн бүс нутгуудаар нэр алтарна. Айл хэдийн танигдсан юм загвар өмсгч болсон байжээ. Хөөрхөн. За ингээд Dolce & Gabbana, Francine Elle болон бусад томоохон брэндүүдтэй хамтран ажиллахын хажуугаар жүжигийн хичээлд одоо суугаад ер нь бол амжсан байд юм байна. За ингээд жүжигчний замаар бол халтраад орсон. За 2003 онд Maxim болон Men's Health сэтгүүлээс бүх цаг үеийн хамгийн халуухан 100 бүсгийн жагсаалтын 21-р байрт жагсаж байсан бол Ask Men хамгийн одоо хүсэмжит бүсгүүчүүдийн нэгт жагсаж исэн гинэ. За 2006-аас 10 онд бол Моника Dior брендийн нүүр царай, 2012 онд Dolce & Gabbana брендийн нүүр царай болж байсан. Загвар өмсгчийн хувьд бол 19 онд Миланы хаврын загварын 7 хоногт 90-ад оны супер модельүүдтэй зэрэгцэн Dolce & Gabbana-гаар одоо төлөөлөн гэж алхсан байдаг. Dolce & Gabbana 19 онд гэж байна тий. Хэдийн 6 жил. 6 жил. Ийм байдаг. За жүжигчний карьер бол 1991 оноос ерөнхийдөө эхэлсэн гэж үздэг. За тэгэд кинонуудыг бол ер нь мэдэндөө манайхан. Мэдлгүй яг уу тэгэл нөгөө алдарт Малинагаас эхэлнэ шүү дээ. За 2000 онд Малина. За тэгээ 2002 онд энэ юу гэж байгаа юм болоо. Ингээ хажууд тийш харсан байх юм. За биний мэдхээр штэ Matrix тоглолтын. Малина тоглолтын. Тэгээд өөр 96-нд апартмент гэдэг кино. Тийм. Нөгөө нөхөртөөгөө цуг нөгөө Франц нөхөртөөгөө цуг тоглолдог штэ. Тийм байна. Тийм байна. Энэ бол яг л эд үеийн ажилтай ер нь те. Тэгсэн бах. Өөрөө ч тэгээ бас нөгөө Франц хэлтэй бах те. Тийм. Тэгээд 91 онд дээр Raffle гэдэг кинонд тоглосон байт юм. Энэ бол нэлээд тийм байна. Бас залуу үе байна.
Тийм бах. Бас нэг Африкт ингээд дайм байлдантай нэг хэсэгт ингээд хүмүүс туслаа яваад байдаг. Тийм байдаг тий. Ер нь олон кинотой мэдэн. Тий 2004 онд Beetlejuice гэх нэг Beetlejuice-ыг шинжилж хийсэн Ольберт нь тоглосон юм байна. За тэгээд ер нь бол Малинаг бол мэдгүй байхгүй шүү дээ. Ер нь байхгүй л үү дээ. Ялангуяа ир хүн байхгүй л үү дээ гэж тий. Тий би энэ киног гэдэг. Яа тэгээ зохиолнч тэр хийцэн ч найруулга над юу гэдгийг те жүжиглэлт гэхэд ерөөсөө Малин бол супер шүү. Супер. Тэр үсмэсээ хосуулж байгаа хэсэг бол тий. Хувийн амьдралын хувьд тий. Хувийн амьдралын хувьд бол 1990 онд Италийн зураг Клаудиа Карлос Бассото гэр бүл болоод 18 сарын дараа гэрэлтэй цуцлуулсан. За 1999 онд Францын жүжигчин Винсент Касселтай гэрлэж 2 охинтой болсон. За 13 онд гэхдээ гэрэлтэй цуцлуулсан байдаг. За тэгээд нөгөө мэдээж юу яадаг л да сайхан хүүхэн юу гэдэг вүлээ? Цуутай хүүхэн хоромгоо гэдэг шиг те ингээд хувийн амьдрал бол бас ингээл те салж нэлээл явж. Тэгээ бас хоёр охинтой. Одоо энэ нэг Францын Кассел бол энэ хоёр чинь нэг апартментад тоглож байгаа танилцсан гэдэг юм лээ шүү. Тийм. Хүүхдүүд нь одоо том болсон те. Охин нь одоо дебют хийж байгаа шүү дээ. Загварамсах шүү дээ. Айлтын онгорт те. Гэвч манай нэвтрүүлгийн цаг өндөрсөн байх шүү. Тийм байна. За ийм мэдээлэлтэй өдөр байна. Баярлалаа гоё жүжигчин. За ингээд 7 цаг 55 минут болсон. Эрт тус бол нэгийг сонсон нүрээтэй дэлхийд өнөөдөр нэвтрүүлэг маань өндөрлж байна. Нэвтрүүлэгтээ минут мэй дундаа хамтран ажиллаа. Баярлалаа. За нэвтрүүлгийг хөтлөгч ундрах хот найруулагч Эрдэнэ Мөнхнөр хамтран хүргэлээ. Продюсер Бат баяртай баярлалаа. Үргэлжлүүлэн эрхэм сонсогч та бүхэн 8 цаг 10 минутаас та мэдгүй нэвтрүүлгээ хүлээн авч үзэж сонсороо хамт байсан та бүхэнд баярлалаа. Дэлхийн монголчуудын хэмжээл радио 88.3